days, how to overcome the wisdom, how to overcome the anxiety within the 14 days, which become the bestseller in the Chinese-speaking country like Taiwan, Hong Kong, Malaysia. За өнгөрсөн жил Тайван одоо өөрийнхөө номыг одоо номын нээлттэй хийсэн байна гэж байна. Энэ ном маань болохоор одоо 14 хоног багтааж өөрийнхөө сэтгэлийн зовлон зүтгүүрийг ялан дийлэх гэсэн ийм нэртэй. Тэгэхээр энэ ном маань болохоор одоо хятад хэлтэй одоо хятад, Тайван, Хонконг, Малайз гэх одоо орнуудад нэлээд дэлгэр бол төгсөн. Тэр дундаас Тайван одоо оны онцлох буюу шилдэг хамгийн ихээр одоо борлогдсон номын жигсаалтанд хүртэл орж байсан юм аа. So, in this 14 days, you have to spend the 14 days, every 14 days. Also, I introduced this method in the hospitals, and also such a big bank like the World Bank in Washington DC, I introduced this method. За, тэгээд энэ хүү 14 хоног дотор одоо энэ сэтгэлийн зовлоныг ялан дийлэх тухайд энэ номыг эмнэлгийн газар түнчлэн одоо Вашингтон DC-д Дэлхийн банкны одоо ийм одоо албан газрын дээр одоо танилцуулж байсан юм аа. So the steps are very simple. Маш энгийн одоо алхмуудыг бол хийн одоо сэтгэлийн зүтгүүрийг ялан дийлэх тул. Just for the 14 days, every day you have to practice the 30 minutes. Okay, minimum 30 minutes. In the morning you can practice 10 minutes, daytime 10 minutes, night 10 minutes. Тэгэхээр маш энгийн шүү. Энийг одоо анхаарал болгох ажил хэрэг болох маш энгийн байна. Одоо өдөртөө 30 минут одоо тэ энэ дасгалыг хийхэд бол хангалттай үр гарна. Өдөртөө 10 минут, өдөртөө 10 минут, оройдоо 10 минут гэмштэй. But I will not suggest to the seniors. Okay, seniors don't practice this. Okay, for the seniors, might be today, might be once you get bashed, maybe you might become a little bit of non-believer because you come with the listen by teaching with the belief, and when you go back, you will become a non-believer. За тэгэхээр энэ дэрсэн одоо ахын хүмүүс маань энэ одоо дасгалыг хийх албан байна шүү. Ягаад гэвэл одоо та бүхэн маань бол ном горж энэ газар үзсэн байхаа гэж номын ашиг горж энэ газар ирсэн баг. Гэтэл миний шал эсэргээр өөр хан магадгүй миний энэ хэлж ярьсныг одоо сэтгэлдээ бүртээ хүлээж авах юм бол буцаад энэ ном сүлжэглэх хэмжлэх сэтгэлийн гээс тийм зүйл гарахыг эрс гарахыг. One time I was kid around the 18 years. When I was age of the 18 years, I went. I saw the one Buddha statue. One Buddha statue. It was so amazing Buddha statue. When we look straight towards the Buddha, it looks like the Buddha was very deep state of the meditation. Deep state of the meditation. Then I went the right side of the Buddha. When I look at Buddha, he was smiling. That moment I got the answer. Really, the Buddhism is to make you the happy. Because I was trained in the monastery, very serious way. Even in the puja or the prayer session, when you laugh, they will punish. Very serious way. I was trained, but I'm very good. Okay, I'm very good. When I was in the monastery, I was doing the prayer session. Even 2 hours, I don't have to move my body. I can sit very straight because I was trained that way. Very serious. When I was kid of the age of 7 or 8, when I sit with the senior monks, all are very serious. When I play, they would say, "Oh, no, not allowed." Very serious. But when I became the age of the 18 and when I saw the Buddha statue, I got the answer. That's the answer. Buddha's. When I saw the Buddha, get the smiling. So I thought life is for smile. Life is for being happy. За би өөр 18 настай байсан байгамаа гэж байна. Тэр үед нэг бурхны сэрэг дүрийг би харж байсан юм аа. Том өндөр одоо сэрэг дүр байсан. За тэгээд
тэр Бурхны зэрэг дүрийг хар зүмнээс нь ингээд харахад Бурхан багшийн зэрэг дүр байсан. Бурхан багш маань одоо гүн гүнзгий самаад оршчихсан, бясалгалаар оршсон байгаа байдалтай ингэж харагдж байсан. За тэгээд тэр Бурхны ойр очоод баруун талд нь гарсан юм аа. Дахиад Бурхан багшийн тэр нэгүр рүү тэр зэрэг дүрээ нэгүр рүү харахад Бурхан багшийн тэр нэгүрт инээмсэглэл бол илэрч байсан юм аа гэж. Тэгээд тэндээс би одоо яах нь ерөөсөө хүн байхын утга учир ойлгосон юм аа гэж. Тэндээс би амар амарлан гэж юу болохыг би мэдэрсэн юм аа. За урд нь бол би өөрөө бол их одоо хатуу дэг жааштай энэ хийдэр явж ингэж би боловсрол эзэмссэн. За тэгээд хэдэн бол одоо 2 цаг ямар ч хөдөлгөөнгүйгээр би хуралд одоо суухад надад төвдөхөн байдаггүй. Ягаад гэхээр би тэрэнд орчинд би суралцж байсан. Тэгэхэд ёстой гэж би сурч байсан. Тэгээ олон цагийн одоо хичээл ном за гэх мэтлэнгийн одоо хэд орны тэр хатуу дэг жайгийг бол одоо би тэг үнэхээр сайн хүлээж авч байсан. Өөрөө ч би сайн сурч байсан. За заримдаа ингээд гүйж харах ийм хөдөлгөөн хийхэд хэдийн настай ламнаар хоригддог байсан. Нам гүйж өгөх юм уу гэх шиг. Тэг болохгүй гэж хүч хоригддог. Ерөөсөө бүх юм болохгүй, инээж болохгүй, тэг гүйж болохгүй, илүү дутуу хөдөлгөөн хийж болохгүй. Тэр болгон шийдвэрдэг байсан юм аа. За гэтэл тэр Бурхан багшийн нэгүрт одоо илэрч байсан тэр тодорч байсан тэр инээмсэглэлийг хараад ер нь би ихтүүлийг бодсон юм аа гэж. Тэгэхээр ерөөсөө хүн гэдэг чинь ер нь амар ад жаргалтай байхын тулд одоо оршин буй үстэй. Okay. So for the 2 weeks you have to practice at least 30 minutes daily, okay? Тэгэхээр 2-7 хоногийн туршид өдөртөө 30 минут хамгийн бага болоход өдөртөө 30 минут одоо минутын хугацаанд миний хэлсэн энэ өдөртөмжийг та бүхэн анхааран авах юм бол okay. You can call this as a meditation, or you can call it as a meditation, or call it as a mental exercise. За үүнийг бясалгал гэж нэрлэнэ үү эсвэл одоо оюун одоо ухааны дасгал ажил гэж нэрлэнэ үү өөрснөө мэдээрэй. Yeah. So, can you do for 2 weeks practice? 2-7 хоногийн туршид та бүхэн хийж чадна гэжтэй гэж. Насаа нарын жиг гэж байна. Насаа нарын жиг. Oh yeah, the running check was a reverse consultation. Тэгээд 2-7 хоногийн хугацаанд шүү. So name and what? Чад хоо гэж. Баарэ. What? Did that? Choose чага the running бодроо. Тэгээд өдөртөө бол 30 минут шүү. Илүү өчгөө дутуурч юм байна. What? Шогэ камачуни гу камачу бода камачу чэнэлээ юу? Өглөө 10 минут, өдөртөө 10 Шогэ минут. камачу бода камачу чэнэлээ юу? Тэ ороод 10 минут, эсвэл боломжоор 30 минут алдахгүйгээр нэг бор хийсэн ч болно. Карэшиг гэдэг үү? Тэгээд үсэж. Yeah, I think it's not all good in that. Yeah, this is, I'm the modern teacher, so I even teach and I use mobile. Yeah. Тэгээд орчин цагийн одоо багш энэ багмаа би тэгээд ном хэлэх зураар бас шаардлагатай хариу өгөх хэрэгтэй боллоо гэж утас ашиглаж. But maybe I might be modern or I might be very outdated because I never use smartphone. Тэгэхээр бас
одоо эргэлзээтэй яг орчин цагийн хэлээс эргэлзээтэй ягаад гэвэл орчин цагийн хүн бол одоо ухаалаг төхөөрөмжөд хэрэглэх ёстой байхаа. Миний их болохоор тийм цаг хугацаанаас хоцорч гисэн хөгжлийн ард түмэд ч гэсэн тийм л одоо техник хэрэгжилж байна гэж. Okay, so that's why, okay. Now the step is like that for the 2 weeks. What you have to do is the first when you get up morning, one thing is that what we call is that you have to control the mind. За хамгийн анхны зүйл нь болохоор өглөө босонгоор өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөнийг шүү дээ тийм. Сэтгэлийн хөдөлгөөнийг хянах хэрэгтэй. Сэтгэлийн хөдөлгөөнд хянах хэрэгтэй. Yeah, so yeah, that is the controlling the mind. The first thing is that what you have to do is a very simple that I think you might know that what you have to do is that you have to sitting position. I will show you the okay sitting position. Meditate for yeah. За тэгэхээр өглөө энэ асуудлыг хийхдээ та бүхэн одоо ямар судлаар суух вэ гэхээр одоо намайг дуугаа суугаарай гэж би та бүхэнд одоо үзүүлье яг суухыг. Тэгэхээр суучлаа. Back to the upright and then put your hand like this way. Then it should be like this way. Sit like this way. Нуруур мөр тэнгэр түүний дээр одоо хамаатан материал гэж нэрлэдэг эрхээ хоёр уруу нийлүүлж ингэж одоо өөрөөр. But you are not knowing the one thing that when you are sitting the back upright, it will help you. The spinal cord comes very straight. Spinal cord comes straight, the channel comes straight. When the channel comes straight, the energy moves very rightly. За суухтаа анхаарах зүйл байгаа. Юу гэхээр юуг анхаарах вэ? Их цэг суух хэрэгтэй. Нуруур цэг суух хэрэгтэй. Нуруур цэг суухаараа ямар тусалсан гарах вэ гэхээр нугасны хүний нугас ухаан шүү дээ тий. Нугас маань өөрөө одоо нугас маань өөрөө цэг оршно гэж. Энэ цэг оршноор ямар тусалсан гарах юм бэ гэхээр үүнийг дагаж орших одоо суух судлууд маань өөрөө ихсэрч одоо тэнэж ирэх юм байна. За энэ судлууд маань тэнэж ихсэрч ирснээрээ түүн дотор гүөх одоо хий маань өөрөө чөлөөтэй хандаж эхлэх юм аа, гүйж хандаж эхлэх юм аа. Can you raise your arm who works in the office? On the computer. За ажил дээр компьютерийн ард суудаг хүмүүс байна уу? Гараа өрөөрэй гэж. You should know the one thing when you're working for too long in the computer, with your body position, when you're bending and it can affect your spinal cord. За ажил дээр компьютерийн ард суудаг хүмүүс одоо суухдаа зөв суух ёстой байгаа юм шүү гэж байна. Яг бидний хэлсэнчлэн суух хэрэгтэй. Эсвэлгөөс хүний одоо тонгоод суух тусам хүний одоо диск гэж хэлдэг тийм нугасны хоорондын диск гэж ярьдаг. Энэ маань өөрөө цэцэрдэг. Энэ гин гардаг. Түүнээс буруу суусан сууж. That's why a few months back I saw in the internet that the one thing that the Japanese technology they make the one chair they keep the back develop by kudu you know the back kudu there with this love. Тэгээд хэд өдрийн өмнө мэдээ өдрийн өмнө интернет дээр нэг сонирхолтой нийтлэл орж ирсэн юм а. Юу гэхээр Японы эрдэмтэд одоо бүтээлчид зохион бүтээгчид хүний нурууг одоо байнга тэгш байлгах зорилттой юм сандал хийсэн байна. Buddha was telling 2,500 years back, sit up, back upright. 2500 жил гарны тэртэгээс бурхан багш бол айлж байсан. Суухтаа цэг суухтай тэгшин суух. One thing, when you get tired, release. When you meditate like this way, when you get little tired, release. But you are not knowing that when you're releasing it, it also gives a very good massage for all the body cells. Also good exercise for the body cells. За, ингэж суухтаа тэгшин суугаад анхнаасаа чармаа тэгшин сууж явах хэрэгтэй. За, жаахан бас бясалгахтаа ч гэсэн ингэж тэгшин сууж явах хэрэгтэй. За, ядраад ирвэл жаахан ачаалаад ирэх юм бол жаахан сууллаад өөрийнхөө зөнгөөр суучихаа гэж. Тэгээд буцаагаад тэгшин суугаад үргэлжлүүлээ. Энэ хооронд дахиад ядармаар удаж ирэх юм бол биеийн хит чангалаад ядрахад байвал буцаагаад сууллаарай гэж. Нэг талаасаа ингэж суулгах нь өөрөө хүний биеийн эд эсн бас ингэ эргээр нөлөөлдөг гэж үздэг юм байна шүү гэж дасгал болдог. Okay.
I will show you again like this. За бүгд дагж ингээд эдэлдэ хамтаа яг энэ суудаар сууцгаая. Like this, keep straight front of the navel. Don't take it from the back. За тэгээд саяны одоо хоёр өрхийн хуруугаар нийлүүлээд өөрийнхөө хүүсний одоо тушаа шүү дээ тий. Ингээд өвөрдөө ингээд айцангуур нь байрлуулах юм аа. Because in our body we have the 5 energy points. So this is the 4th energy point, navel point. So you have to keep your hand just front of your navel. За тэгэхээр хүний бие 5 хүрд гэж байдаг юм үстэй. Стандартынхаа 9 болохоор 5 хүрд гэж байдаг. За тэр 5 хүрдэн дотроос хүүсний хүрд гэж одоо байх юм аа. Тэгэхээр саяны одоо нутарлага маань буюу эрхээ хурууны 2 эрхээ хурууг нийлүүлээд өөртөө тавьдаа хүүсний тушаа ингэж байгуулах ёстой байгаа юм шүү. Okay, then close your eye and inhale the exhale the breath. Just focus on the breath. Okay. За тэгээд ингээд одоо яг судлаар нь суучи. За түүний хандараа юу хийх вэ гэхээр амьсгалаа аваад амьсгалаа гаргая гэж. Ерөөсөө амьсгалаа авах гаргахдаа бид нар анхаарлаа яг нь саяны амьсгалын энэ дээр анхаарлаа төвлөрүүлээрэй гэж авж байгаа гарч байгаа амьсгалынхаа энэ дээр анхаарлаа тогтоогоорой. When you close your eyes and when you try to focus on your breath, when you are getting the distraction, when your mind is getting to distraction, you have to inhale or exhale, breathe more deeply. За тэгээд ингэхдээ нүдээ аминаа амьсгалаа авлаа гаргалаа. Амьсгалаа авч гаргахдаа түүнийгаа яг нь түүн дээр анхаарлаа төвлөрүүлэх ёстой юм байна маа гэж амьсгалын оролт гаргалан дээр анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Хэрвээ хүний бидний анхаарал сарнаад өөр зүйлийн бодлоод орж ирээд бидний анхаарлаа сарниулах эсвэл бид нар өөр зүйлийг бодож одоо саяны одоо дасгал ажиллаа одоо яг нь дасгал ажилласаа хүн дээр үед одоо нэгэн зүйлийн ерөнхийг бол бид нэр хийх